Ханцэг хөрслийн хамгийн сайртай наран охиндоо дүүдээ олон улсын багш нарын баярын галт цэгтээ халуун мэндийг өргөн дэвшүүлэн мэндчилье гэсэн хүндэтгэл бэлэглэгээс нэгэн зориулгаар даваа жаргал гэж эрхэм дүү залгаж байна. Байна уу? Сайн байна уу? Энэ сайхан өдрийн мэндийг хүргэе. Сайхан амарч байна уу? Сайхан сайхан амарч байна. Сайхан даваа жаргал багш мөн үү? Тийм ээ. За, даваа жаргал багшдаа багш нарын баярын гол цагтаа халуун мэндийг өргөн дэвшүүлэн юуны өмнө мэндчилье. За, баярлалаа. За, багш танд хүндэтгэл нэгэн сэтгэлийн цацал мэндчилгээ ирсэн байна. Утасдаа мэндчилгээнээс тантай холбогдож байгаа маа. Тэгэхээр хэнээс хаанаас танд мэндчилгээ илгээж байгаа болов уу гэж бодож байна. Юуны өмнө таамаглаж байгаа хүн байна уу? Тэгээ байдгүй яана хэн болов. За, багш та эрдмийн завсаргаар гэрэлтэх наран билээ. Эрлийн замыг хөтлөгч газар ч билээ. Энгийн уудмыг нээгч хаалга ч билээ. Ээж ааваас дутуугүй энэ хорвоогийн гайхамшигт багш билээ. Улс орны хөгжлийг атгагч хэргэмтэн билээ. Угтан тосох ирээдүйг зурах зураач билээ. Шинийг тайлах ухааныг чиглүүлэгч мөр ч билээ. Шөнийн тэнгэрд гялалзах алтан гадас од билээ. Эрхэм сайхан олон шавь сурагчдаа хайрлаж хүндэтгэлж хүмүүний алтан заяаны хамгийн чухал мэргэжлийн эзэн болсон хайртай эрхэмсэг дүүдээ, хайртай эрхэм охиндоо дэлхийн багш нарын гайхалтай сайхан баяр өдрийн мэндийг өргөн дэвшүүлэн багш нарын баярын мэндийг хамгийн түрүүнд урьдчилан байж хүргэе. Хамгаас эрхэм чамдаа маш ихээр хайртай шүү. Дандаа бахархаж явдаг шүү. Ажил үйлсээрээ дандаа манлайлан хошуучилж яруу алдар нүн мөнхөд бадран цалгиж байх юм бахтам сайхан ерөөлийг чамдаа өргөн дэвшүүлэн мэндчилье. Маш ихээр хайртай шүү. Сайхан баярлаарай. Хүндэтгэсэн энэхэн амьдралыг амтлах боломжийг танд олгосон ээж Бямб дулмаас тань болон эгч суугийн нараас нь гэсэн хүндэтгэл иржээ. Оо, ямар гоё юм бэ. За, ёстой их баярлалаа. За, тэгээд энэ л торгон мөч болвол дурсамж болоод бичлэг болоод хадгалагдаад үлдэж байгаа. Хайр дүүрэн ээж нь, хайртай эгч нь бас сонсох болно. Тийм учраас та хайртай ээждээ, эгчдээ зориулж хэлэх сэтгэлийнх нь үгийг энэ мөчид сонсъё. За, ээждээ маш их хайртай шүү. Таныхаа үргэлжлэл болоод ийм мундаг ээжийн үргэлжлэл болж байгаадаа охин маш их баярлаж байдаг болохоор үнэхээр их баярлалаа гэж хэлье. Эгчдээ дандаа миний талд байдаг үнэхээр их баярлалаа. Заавал хичээх болно, урмыг хугалахгүй гэж хэлье. Тэгээд ийм гоё мэндчилгээ явуулж өгсөн танай хамт олонд бас маш их баярлалаа. Ээждээ эгчдээ хайртай шүү. Урт удаан насалж миний хажууд үүрд байгаарай гэж хэлье. За, тэгэлгүй яах вэ? Тэгээд гайхалтай багш таны яруу алдар мөнхөд бадартай харцанд нь гуниг зовлонгийн нулимс хэзээ ч бүүзэгдэг. Харин аз жаргал баяр хайрын нулимс салгиж салгиж байх болтугай. За, утас нь салчихлаа, дахиад залгаад үзье. Тэгээд хайртай эрхэм сайхан одоо гэр бүлээс нь буюу хайртай ээж эгчээс нь. За, утас нь яагаад салчаад байгаа юм бол? За, дахиад залгаад үзье. За, тэгээд хайр дүүрэн гэр бүлээс нь эгч ээж хоёроос нь бол одоо энэхүү зориулж байгаа. Тэгээд баяр жаргалтай энэ торгон мөчид нэгэн сайхан дуун цацлыг бас одоо зориулж байгаа. Тэр сайхан дууг нь хүндэтгэн зориулъя. За, утас нь салчаад байх юм, яаж байгаа юм бол? За, тэгээд хайр дүүрэн охиндоо хайр дүүрэн дүүдээ нэгэн сайхан дуун цацлыг баярын мэнд хүргээд зориулсан байх шүү. Та харин утсаа салгалгүйгээр уран бүтээлийн хүлээн аван шимтэн сонсоорой. За, тэгье. За, гэнэн цайлган хүүхдүүдийг гэгэн оюунараа тэтгэсэн гэрлээ түгээх нар шиг гийгүүлж бидэндээ ухааж болсон. Бидний эрхэм бахархал багш минь гэж яруу алдар нь тамгалагдаж олон үрсийн хайр бахархал нь болон гялалзах багш та миний энхрийн охин, миний эрхэм дүү юм шүү. Хайртай шүү чамдаа баярын мэнд хүргэе гэр бүлээс. Багш та хормоноос найдас авмаар эрдмийн хишигтэн. Багш та хоёрхан үгнээс нь арван эрдэм цацардаг гүн ухаантан. Та хорвоо гийгүүлэхээр тэнгэрт ургасан наран саран. Багш та хойчийн тулд ирээдүгээ сайлчилсан номон элч билээ. Багш та аргыг зааж мөрийг чиглүүлэгч од билээ. Ариун эрдмээр бороо асгаруулах үүл билээ. Амьдрал тэмүүлэн догдлох мөрөөдөх сурагчдаа алсын ирээдүйд хөлөглөн хөдлөгч өглөгч билээ. Багш таны яруу алдар өнө мөнхөд дандаа бадар тугай. Багш та амьд бурхан байдаг гэвэл тэр нь зөвхөн та билээ. Ариун мутраас нь адис авсан азтай хүмүүс шавь нар нь билээ. Цац цувраг олныг бүтээж ачийг нь хариулнаа гэвэл сая саяыг босгоод ч сэтгэл үл ханах билээ. Тугалын бэлчээр төглөж өссөн балчирхүүдэд төрийг тэргүүлж түших амьдрах жолоог атгуулсан учир мэдэхгүй ухаан балчирхүүд улсыг удирдаж улам хөгжүүлэх урмыг өгөх багш таны яруу алдар мөнхөд бадар тугай. Багш та яруу алдраа мөнхөлж эрхэм сайхнаар дандаа жаргал төгөлдөр дурсагдаж явах гайхан нэгэн байж эрхэм сайхан ажил үйлс чинь бадар тугай танд болон таны гэр бүл амьдралд мөн мөр зэрэгцэн ажиллаж байгаа нийт одоо хамт олон багш нарт нь бас баярын мэндийг хүргэе. Сайхан баярлаарай, амжилт хүсье, баяртай багшаа. За, баярлалаа. За, сэтгэлийн нандин сайхан цацлыг охиндоо дүүдээ хүндэтгэн зориулсан эгчд нь ээжд нь энэ ертөнцийн хамгийн сайн сайхан бүхний дээдийг хүсье.